Үгүй, тохиромжгүй. Чи алагдлаа. Энэ чинь одоо юу вэ? Хазин цэцрэгтэй. Одоо ямар 1750 он биш дээ. Өмсөж байсан шулмууд шиг шатаа. Oh, Velvet, чамайг завгүй гарч байна. Нөгөө манай хоёрын юм балааны цаана нь. Тэр дээр цамхагдаа нэг мал хавтгаан нүртэй ханхүү бидтэй гэж тайвшруулахыг хүлээж байгаа л та. Йоо, за бас тэгээд өнөөдөр ямар мал наадахыг чинь уурлуулчих вэ? Хэн мэдтiin бицта ядаргаатай гिचи. Наа мэдрэл юм чи миний шилдэг модель бүр ураа хаяцаа тэгээ концерт дээр азгүй гिचи буцаад хэвийн болтол хүлээгээд байж чадахгүй штэ, чи мэднэ үстэй те. Мелисса нааширтаа чи. Үгүй, үзээрийн, үхмээрийн шаалда. Тийм ээ, яг энэ. За энд бүгд чиний мэдэлд байгаа юм шиг байна. Мэдээч тий. Өөрөөр шаа. Одоо зайл тэр уйлынхаа ялаханд малаа зохицуул ядаргаатай юм зү. Гिचи гэж ашгүй дээ. Кэри дахиад нэгийг тэр лалрыг бүр яасан итгэж гэнэ үү? Хүний аш мэддэггүй фри анхан. Аль янхны чинь талаар ярьж байгаа билээ? Новшийн Angel Dust. Өөр ямар янхнаа би ярьдгийг. Би. Тэр яахан бүр намайг орхио явцсан. Намайг би л түн тусалсан. Надгүйгээр тэр бол зүгээр л нэг балиар гоё нүхтэй. Юу чгүй мах. Angel ажлаасаа гарцсан юм уу? Үгүй ээ, зүгээр л ажлаасаа гараагүй. Тэр мал чинь нөөчихсөн. Энэ тэр муу мангар юм одоо өөрийгөө ирээл за үе ажиллаж ажиллаж байснаа тэгэл явчих юм гэж мэдсэн байх та. Чи итгэж гин үү? Яа! Lucifer янагийн охинтой зугтаад явчих зүгээр гэж бодсон байх та. Энэ хааш юм бэ? Angel Lucifer охинтой амьдарч байгаа юм. Харин тийм ээ, тийм тэр нэг ямар ч нэртэй юм бэ л одоо мэдэхгүй мэдэхгүй. Тэр нэг зочид буудлын ичээл эднэрийн аль нь намайг секси харагдуулчих. <laughs> Чи чинь юу гэдэг байгаа юм бэ? Well, тийш очихгүй үстэй. Тэр Гома Пиццта өөрийг нь хийцэн штэ санах хэрэгтэй л доо. Би тэнд байгаа бүх хүмүүсийн бүр наав шаана гिचи гэж. Бүр үнэн ядаргаатай би. Well. Бодоод үз дээ. Бидний брэнд бол төгс. Мань хэдийн нэр хүнд чамайг биеэ үнэлэгчийн ардаас өгөөд байвал яахыг мэдэж байна уу? Хамраараа газар шаа. Sweet чи хүмүүсийг чамайг ажилчдаа хариуцаж чаддаггүй гэж бодуулахыг хүссэн юу? Үгүй. Во, яг үнэн. Чи угаасаа бичиг баримтаагаар эзэмших хэвээр штэ. Тэр хаашаа ч явахгүй. Тийм учраас чи юу чи Ямар сайн санаа вэ? Чамд өндөр цалин өгдгийг чинь шалтгаан энэ штэ. Яа, би уул нь хүн буудмаар хийсэн штэ. Би тэгвэл нэг хэдэн ядуу пиццакуудыг дуудаад өгье. Чи ч намайг сайн мэднэ л дээ. Үгүй..